100 настай Агема гэдэг би аймгийн тэргүүний 11-р цэцэрлэгийн бэлтгэл А бүлэгт сурдаг. Би цэцэрлэгээс маш олон зүйлийг сурч мэдэж авсан. Би зураг зурж, бичиж, дуу дуулж, хөгжим тоглож сурсан. Ажилсаг ам бяцхан амаа ангаагаарай аа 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 шөмгөөр уруулаа жимийгээрэй м м аман дотор хачин сахилгагүй нэг хүү бий. Айдаа тэр хүү сахилгагүй ч гэлээ хайрламаар ажилсаг хүү шүү. Ясан гэрээ цэвэрлээрэй, махан гэрээ цэвэрлээрэй. Дорнодын багш цахим уулзалтанд оролцож байгаа багш нартаа баяр хүргэе.